Өшгөө угаана. Яаж угаах чи? Яаж угаах чи? Гараар л угаах шүү дээ. Гараар банд хийж байгаа дуу? Тий. Үрээд үү? Тий, үрээд. Толбыг сайн ялгаж чадах юм байна. Чадна, чадна. Гэнэт онгод орчлоо амралтын өдөр. Их цэвэрлэгээний сар шүү дээ арай. Өшгөө аваач юу хийж байгаа юм? Гитар баригдаа суучлаа. Өшгөө өшгөөгөө. Яаж яхад манай гурав бүр аймар хулгай хийцэн. Одоо гурван өрөөний хөшгөө байгаа шүү дээ. Арай. Үлээ өглөө бэлэг шиг явж байгаа шүү дээ. Аа угаах байгаа залхуу юм. За, сайн байна уу? Hello. Өнөөдөр Бааб хүмүүний угаалгын газар гэрийнхээ хөшигнүүдийг за тэгээ жоохон жоохон 2 3 күртэх мөрт угаагцсан хэлжтэй. Хөшгөнүүдээ эхлэх юм. Тэгээд цагаануудыг нэг хийх юм уу? Над руу чөлөөд ирчихсэн. За тэгээ. Хэдэн хөшиг ирсэн юм чи? Үгүй харахгүй ш тэр. Гурван өрөөний 2 2 гэхээр чинь хэд гэсэн үг вэ? 8 юм. Гэртээ угаах юм бол ямар ч нэг Гэртээ угаахаар чинь 5 цагийн ажил болно. 5 6 цаг. Мөн шүү дээ, бүтэн өдрийн ажил Өдрийн ажил, хоёр өдөр дамждаг байхгүй юу? Эхлээд угаагаад эндүүдээ бүр аймар ажилладаг байхгүй юу? Чүүлэн дээрээ жоохон walk in юм. Чүүлэн дээр энэ цагаан хэдэн хийх юм уу? Чүүл бол нэлээд тортогтой байгаа. Тэгээ ерөнхийдөө том том юмнуудыг бол бас аймар угаадаг юм байна. 30 кг, 35 кг. Солонгос бид нар нөгөө киноны зураг авалтаар явж байгаа л. За, ямар ч байсан хувцас хувцас жоохон хэр болонгуут нөгөө 24 цагийн юм ингээ ороод анх ингээл үзчихсэн. Энэ гоё Монголд ороод ирсэн юм ирсэн гэж тухайн үед 17 онд бодож ирсэн. Тэгээд ингээл одоо өнөөдөр ингээд бүгд ороод ирсэн байгаа хөх тэ. Хонголттой байна арай. Энгийн угаалга юм уу, гүн угаалга юм уу, жил угаах юм уу гэд ингээд Өөр хүмүүсийн юм угаадаг газар ингээл хувцас унараа угаахаар бас сэтгэл зэвдэнэ шүү дээ. тий нэг юм олон Тэнгүүд айгүй нөгөө ариутгах нь шууд ингээд ариутгаад явд юм байна л Тийм да. ээ. Бүгд нэг хийх болох. Би чинь нөгөө хийн цэвэрлэгээнд аймар үнэтэй өгдөг гэсэн мэт тэгээд. Нэг чинь бүр 30-тай 35-тай. Том. 50-аас 60 ширхэг сорооч угаарч байгаа байхгүй. Нүүр гарын авчир 60-аас 70 ширхэг нүүр гарын авчир нэг доор шууд угаачдаг. Энэ хөөсөрч байгаа аймар гоё үз. Далайн давалгаа шиг байна. Гэрт ингээд жижиг угаалга юм шиг угаахаар нэг гоё өнгө орохгүй. Эднийх болохоор юу Dreamus гэдэг Европын брэнд гэнэ. Угаалгын машины хувьд за одоо хүйсүүдээ хийхээ мартчихжээ. Шууд ингэж хийчих юм болов. Ингээд. Аа за. Тэгээ сайхан. Шорог жоохон гөвж байгаад хийчих юм байна. За одоо ингээд угаахад билээ. За. За одоо ингэ угааж дуусна. Болоо дээшээ гар. Хүйсээ зүг. Хүйсээ зүг. A few moments later. Аймар гоё уурчжээ. Угаалгын машинаар угааж байгаа юм чинь өнгө орно шүү дээ. Гэрт ингэж угаахаар өнгө ордоггүй шүү дээ. Энэ амар юм уу? Одоо ингээл хатаахад гэрт очиод эндүүдэг шаардлагагүй шууд үлгэн. Нөгөө жижигхэн машинд хийгээд байгаа болохоор хийгээд байгаа болохоор. Энэ чинь бараг нэг Би бараг дотор нь ороод суучих юм шиг. Багтчих юм шүү. Усанд орчоод ийшээ ороод хоёр ирчихэл. Хатаа гарах юм шүү. Одоо бараг гурвууланг нь хийчих юм бэ. Том юм үнэхээр амар юм байна уу? Хүртнүүдийн шиг ч үү. Тэгээ. Тийм гоё өнгө орчиж. Энийг дарна те. Манай чүүл чинь нэг шоколадны гарын мөр, нэг печеньийн гарын мөр, нэг хоолны гарын мөр гэж явчихдаг шин. Угаахынхаа өмнө билеснатай усанд Энэ билеснатай усанд ингээд энэ үнэр нь юм гоё те. Харин тийм. Аймар гоё үнэртэй болчихжээ. Тийм ээ. Чүүлээ үнэрлээ суугаад ахын юм шүү. Үгүй. 2 цагийн дотор л ер нь бүх юм базаж байгаа бох те. Харин тэгээгүйс л гэртээ бараг 7 хоног ийм ажлуудтай зууралдана. Тий. Энэ чинь угаасаа янзын адт юм байна уу? Доо шинэ юм шиг л болчихлоо шүү дээ. Жил экспогоос шинэ хөшиг авлаа гэх бараг болчих юм шүү. Ястан нэр ажлыг өргөн шуурхай хөнгөвчлөлөө нэр. Том ажил нууглаа. За миний ажлыг хөнгөвшилж өгсөн гэлээ танд. Угаалгын ажлыг та дааж авч байгаа юм заа юу? Тэглээ. Баярлалаа.